Би одоо таны түрүүний асуултанд ойлгомжтой хариулсан гэж бодож байна. Rio Tinto Group-ээс бол хоёр баримтчгэр санал болгосон. Ийм маягаар бол хилцэр хийя гэд. Харилцаа ойлголцлын санамжчиг нэг нь татварын аргачлал. Энтэй холбогдуулаад Монгол Улсын засгийн газар байр суурь илэрхийлсэн. Энэ бол хөрөнгө оруулалтын гэрээ, хувийн нийлүүлэгчийн гэрээ, хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиудтай зөрчилтэй байна. Энэ асуудлаар бол хилцэр хийхгүй. Харин хоёр дахь одоо далд дуурхаан бүтээн байгуулалтыг эхлүүлэх асуудал дээр чинь санхүүжилт босох асуудал дээр чинь ямар нэгэн хүндрэл байгаа бол энэ талаар нь бол хилцээр хийя. Энэ дээр төлөвлөгөө гаргая гэд ажлын хэсгийг бол ерөнхий сайдын захирамжаар байгуулад удирдамжийн нөгөөд ажилуулж байгаа эцсийн баримтчин дээр бол зураагүй байгаа. Хилцээр явагдаж байгаа гэдгийг хэлсэн. За баярлалаа.